хүмүүсийн дунд явж байгаа. Тэрч бүхэл гадаад дотоодод төрийн томилт нэртэй аялж зугаалсан шиг явж байгаа дуулсан. Харин түүний хэрэг хүндэрч эрхэм гишүүнийг барьж саатуулж магадгүй нөхцөл байдал үүсэнгүүт томилтоос эргэж ирж явахдаа Оросын холбооны улсын онгоцны буудал дээр үлдсэн гэх мэдээлэл хүрч байна. Ямар ч байсан хизээ нэгэн цагт улсынхаа хөлийг давж орж ирэх нь дамжиггүй. Тэр үед мөн л аавын алга татах төрийн албан тушаалтнуудын нэгд зүй ёсоор нэрлэгдэж байна. Харин дараагийн нэг аавын алга татах ирмүүдийн цог үргэлжлүүлэх хүнээр Монгол улсын ерөнхийсээ дасан чимдийн сайхан бэлэг яалтчгүй нэрлэгдэж байгаа юм. Түүнийг оюутлогын далдуурхаг урагшлуулах гэрээг Дубайд очиж байгуулсан нь илт хууль зөрчиж албан тушаалын байдлаа ашиглан бусдад давуу эрх олгосон. Авилга авсан байж болзошгүй хэрэгт сэжиглэж байгаамаа. Түүнийг хорж магадгүй гэх үндслэн түүний багын найз улс төр бизнесийн хамтрагч оюутлогын гэрээг гардан байгуулсан эрхэм нөхөр Санхчавын баяр цогтыг нь урьдчилан хорих 461 дугаар ангид саатуулаад байгаа нь энэ таамгийг улам бүр баталж байна. Авилгатаа тэмцэх газраас ч гэсэн түүнийг ирж байцаалт өгөх үүрэг даалгаврыг өгсөн гэж байгаа. Гэвч Лондонд байгаа учраас мөн хуулийн дагуу байцаалт мэдүүлэг авч чадахгүй байгаагаа учралсан юм а. Ерөнхий сайдаар ажиллаж байсан сайхан бэлэг гадаад улсад байгаа. За тийм учраас бол прокурорын дууд хуудсыг бол түүнд хөргүүлсэн байж байгаа. За ирсэн үед нь Монгол улсад ирсэн үед нь энэ хэрэгтэй холбогдуулж байцаалт авна гэж байгаа. Цахим мэдээллийн хэрэгслүүдээр гадны оронд оргон зайсан ерөнхий сайдаас нь чимдийн сайхан бэлгийг хүчээр авчирч байцаалт авна гэх мэдээлж явж байгаа. Хэрэв хүч хэрэглэн гадаадаас дуудаа авчирвал мөн л хорд саатуулж байгаа шалгах нь дамжиггүй. Тэгвэл энэ мэдээлэл гарсны дараа ерөнхий сайдаас нь сайхан бэлэг холбогдох албаныханд хаяглан загтал илгээсэн байдаг. Тэрээр загталтаа эх 7 хоногт очиж байцаалтаа өгнө, тэр болтол тисж байгаараа гэх утгатай зүйлийг бичсэн байдаг. Ямар ч байсан эрхэм ерөнхий сайд чимдийн сайхан бэлэг эх 7 хоногт ирнэ гэдгээ аль бие ёсоор зарлалаа. Харин түүнийг онгоцны буудлаас 461 дугаар анги руу очих уу үгүй юу гэдг нь хамгийн их анхаарал татаж байна. Тухайн үед нь бид дэлгэрэнгүй мэдээлэл хүргэх болно. Мэдээг эрдэнд аваа. Засгийн газрын өнөөдрийн хуралдаанаар хүүхдийн мөнгийг нэмж 228 мянган хүүхдэд олгохоор шийдвэрлэлээ. Ингэснээр нийт хүүхдийн 80% нь хүүхдийн мөнгө очихоор болж байна. Сангийн сайд Хүрлбаатар 3 сарын турш уг асуудлаар олон улсын валютын сан, Азийн хөгжлийн банк болон JICA зэрэг олон улсын байгууллагуудтай хилцээр хийж тохиролцсны үр дүнд нийтдээ 860 гаруй хүүхдийг хүүхдийн мөнгөнд хамруулахаар болсон байна. Монгол улсын эдийн засаг сайжирч байгаатай холбоотойгоор нийгмийн зорилтод бүлэгтээ чиглэсэн орлого нэмэгдүүлэх ажлыг засгийн газраас эхлүүлснээ өнөөдөр дуулгалаа. Эдийн засгийг царцаагаад байсан мөс баг багаар хайлж эхэлсэн тул ийхүү эхний ээлжинд хүүхдийн мөнгө авах хүүхдийн тоог 228 мянгаар нэмэгдүүлэх шийдвэрийг өнөөдрийн засгийн газрын хуралдаанаас гаргалаа. Ингэснээр 4 сарын 1-ээс эхлээд 860 гаруй мянган хүүхэд сар бүрийн тэтгэмжээ авахар болжээ. Олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдах үеэр манай улсыг халамжийн хөтөлбөр болон бусад зорилтод чиглэсэн тэтгэмжээ зөвлөсөн. Тэрхүү зааврын дагуу нийт хүүхдийн 60% нь хүүхдийн мөнгө олгохоор болж 2018 оны төсөвт 164 тэрбум төгрөг тусгасан юм а. Ингэснээр 1 сая 20 мянган орчим хүүхдээс 648 мянган хүүхэд төрөөс тэтгэмж хэлбэрээр авч эхэлсэн бол эх сараас эхлэн 860 мянган хүүхдэд өгөхөөр болж байгаа. Харин үлдсэн 20% нь хүүхдийн мөнгө авдаггүй авах шаардлагагүй гэж үздсэн хэсэг бүлгийнхэн байгаа гэлээ. Он гарснаас хойш өрхийн амжиргааны төвшингийн босго оноо нь 554-өөс дээш оноотой бол мөн зарим нь өрхийн судалгаанд огт оролцоогүй гэсэн шалтгаанаар хасагдсан байдаг юм а. Судалгаагаар хувийн машинтай, хашаа байшинтай, орон сууцтай ээж аавынх нь аль нэг нь нийгмийн даатгал төлөгч гэж бүртгэгдсэн бол хүүхдийн мөнгнөөс хасагдсан байгаа юм. Гэвч өнөөдөр ажил хийж байгаа ч амьдралд нь хүрэлцээтэй орлого байхгүй. Хашаа байшин нь өөрийнх нь биш, орон сууц нь банкны барьцаанд байгаа гэд маш олон айл өрхүүд бий. За энэ мэт монголчуудын дийлийнх нь эмзэг ядуу гэхэд хэцүү, бас дундарч давхаргах гэхэд хэцүү завсрын заагтай амьдарч байна. Тиймээс зорилтод бүлэг чиглэсэн тэтгэмжийн бодлогыг ийхүү нэмэгдүүлж 80% хүргэсэн нь эдийн засгийн хувьд бас нэгэн ахиц гэж харагдаж байна. 2014 онтой харьцуулах юм бол ядуурлын хэмжээ 2 жилийн дотор 16 оны тоогоор аваад үзэх юм бол ядуурлын хэмжээ бол 10% өссөн. Тэгэхээр энэ 60% гэдэг тоо бол бага байна. Одоо олон хүний амьдралд бас нөлөөлж байна. Гэдэг ийм зүйлийг бол та бүгд ярьжсэн сайн санаж байгаа хаа. Үүнээс гадна Азийн хөгжлийн банк бол энэ нийгмийн одоо халамжийн чиглэлийн бодлогыг бас зорилттой бүрэгдэн одоо хүргэх ёстой гэдэг ийм зүйл хэрэгцэн. Ингээд сангийн яам бол одоо энэ холбогдох олон улсын валютын сан, Азийн хөгжлийн банктай нийлээд урт хугацаанд гэрээ хэлцэл хийгээд өнөөдөр одоо эцсийн одоо хилцээр дуусаж одоо нийт хүүхдийн 80% нь хүүхдийн мөнгийг олгоё. Ингэхээр 228 мянган хүүхэд нэмэгдэж орж иж байгаа. Ер нь ерөнхий сайд одоо засгийн газрын одоо үйл ажиллагааны одоо 100 хоногтой холбогдуулаад хэвлэлийн баг хурал хийхдээ
За нөгөө татврын шатлалыг нэмсэн зүйлийг бол буцааж байгаа. За тэтгэврийн нас нэмснийг одоо болиулж байгаа гэдгийг хэлэхдээ цалинг нэмнэ гэдгийг бол хэлсэн. Тэгээд цалинг бол энэ 2018 оны 10 дугаар сарын 1-ээс эхэлж нэмнэ гэдгийг бол хэлсэн. За инфляцийн түвшингээс ихгүй байхаар бол нэмж явна. За инфляцийн түвшингээс тийшээ гаргаад нэмчихэр ерөнхийдөө улс орон дээр бас үнэ нэмэгдэх юм эрсдэлтэй байдаг. Тэгэхээр эдийн засгийн агуулгатай зүгээр нэг хөв биш. Эдийн засгт сөрөг нөлөө үзүүлэхгүй байхаар гэхдээ бас ард иргэдийн одоо тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэх хэмжээнд энэ нэмэлтийг хийнэ гэж үзэж байна. Он гарснаас хойш сангийн сайд Хүрэлбаатар хүүхдийн мөнгийг 80% хүргэх асуудлыг донор байгууллагуудаа хилцэж байна гэж мэдэгдэж байсан билээ. Үүний төлөө тэрээр нилээд явсан. Ийхүү 3 сарын турш олон улсын валютын сан, Азийн хөгжлийн банк, JICA зэрэг байгууллагуудаа ярилцаж тохиролцсны үр дүнд хүүхдийн мөнгөг нийт хүүхдийн 80% нь өгөхөр болсон нь гол нь гэрээ тохиролцоо бүтсний шинж юм а. Олон хүүхдтэй айлд сарын бодит орлого болон нэмэрлэгдэг учраас хүүхдээ 20 мянган төгрөг авах хүсэлтэй эцэг эхчүүд олон байдаг юм а. Мөн өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар цалин ирэх 10 дугаар сараас нэмэхээр тохиролцсон байна. Оюума мэдээллээ. Нийслэлийн зорчигч тээврийн нэгтгэл орон нутгийн өмчит аж ахуйн тооцоот үйлдвэрийн газрын дарга Төмөрбаатарыг хуурамч бичиг баримт бүрдүүлэн төсвийн хөрөнгөөр бараа үйлчлэгээ худалдаа авахдаа албан тушаалаа уруулан ашиглаж зах зээлийн дунджаас өндөр үнээр авсан учраас авилгатай тэмцэх газраас ялагдагчаар татсан гэж мэдэгдэж байсан. Тэгвэл дээрх мэдээлэлтэй холбоотой үүрэгт ажлаас нь буулгахыг ажилчид нь нийслэлээс чаардсан ч ямар ч хариу өгөхгүй байгаа гинэ. Тиймээс Төмөрбаатарыг албан тушаалаас нь буулгаж тээврийн салбарыг авартал үйлдвэрчний эвлэлийнх нь байгууллага талбай дээр жагсна хэмээн мэдээллээ. Нийтгүй амын талаас дээш өн амьдарч байгаа нийслэл хотод нийтийн тээврийн асуудал бас нэг тулгамдсан сэдв нь болоод удаж байна. Нийлүүлэлт өгүүлэгдсэн салбарын улд авилга албан тушаалыг хэрэгээр үргэлжилж нийслэлийн зорчигч тээврийн нэгтгэл их орон нутгийн өмчт аж ахуйн тооцоод үйлдвэрийн газрын дарга Төмөрбаатар гэгч нь авилгын хэрэгээр аавын алга татжээ. Авилгатай тэмцэх газрын мэдээлэл Төмөрбаатарыг албан тушаалаа уруулан ашигласан. Хуурамч бичиг баримт бүрдүүлсэн төсвийн өрөнгөөр бараа үйлчлэгээ худалдаа авахдаа зах зээлийн дунджаас өндөр үнээр авсан зэрэгт буруутгаж яллагдагчаар татсан тухай тайлбарласан. Тэгвэл даргийнхаа дарамтыг дэвшлгүй тесрэг нь олгүй байсан ажилчид дайран дээр давс нэмж нэг мэс үүрэгтэй ажлаас нь буулгахыг шаардаж байна. Их сурвалжуудын мэдээлж байгаагаар Төмөрбаатар нь ажилчдыгаа цалинд байнгын татаас хийдэг, илүү цагаар ажилуулдаг гэд хамгийн дургүй нь байсан бололтой. Энэ тухай ч өмнө хотын удирдлагуудад танилцуулж байсан төдийгүй одоо ч албан тушаалын хэрэгт холбогдчиход байхад ямар нэгэн хариуцлага тооцохгүй байгаад байгууллагын үйлдвэрчний эвлэл бухимдаж байна. За тиймээс Төмөрбаатар даргыгаа уучлах ухыг сануулж үүрэгтэй ажлаас нь чөлөөлөлт талбай дээр суулт хийх болно гэдгээ ажилчдын төлөөл мэдээллээ. Төмөрбаатар гэдэг хүнийг бол одоо авилгатай тэмцэх газраас өнөөдөр шалгалт хийгээд авилгатай тэмцэх газар бол одоо өнөөдөр хууль бус үйл ажиллагаа явуулж байна гэсэн юм дүгнэлт гаргасан байгаа. Өнөөдөр одоо яллагчаар татчаад ахт нь одоо энэ нийслэлийн удирдлагууд бол одоо энэ Төмөрбаатар дарга дээр арга хэмжээ авахгүй тэгсэн мөрт арга хэмжээ авахгүй бичиг өгөхөөр хариуг нь гаргаж өгөхгүй иймэрхүү янзтайгаар одоо өнөөдөр хүртэл явж байгаа учраас одоо биднээс Сүхбаатарын талбай дээр 9-өөс эхлээд суулт хийх тэмцлийн одоо хэлбэрийг сонгож одоо суулт хийхээр одоо мэдээлэл өгч байгаа юм. Яагаад энэ суулт хийх болсон шалтгаан гэхээр зэрэг Төмөрбаатарыг яллагчдаар татаад багт нь одоо энэ Батболт гэдэг хүн одоо арга хэмжээ авч өгөхгүй байна. Хоёрд биднээс өөрсдийнхөө нийт ажилчдын эрх хэсгийн төлөө одоо энэ тэтгэвэр тэтгэмжийн асуудлыг шийдвэрлүүлэх гээд хүсэл гаргаад тахт нь ажлынхны хэсгийн дүгнэлтээ гаргаж өгөхгүй байна. Тэгэхээр биднээс одоо бичгийнхаа хариуг автал одоо тэн дээр суулт хийнэ. Тэгэхээр би Төмөрбаатар даргаагаа ажилчтаасаа та уучлахгүй гэж хүсмээр. Яагаад гэвэл та Төмөрбаатар даргаа тэр 70 мянган төгрөгийн сэлбийг та сая 50 мянгаар аваагүй байсан бол тэр 5 мянган төгрөгийн үнэтэй гаалх магалагчийг 280 мянгаар аваагүй байсан бол та тэр 20 сая төгрөгийн үнэтэй сэлбийг 49 сая төгрөгөөр аваагүй байсан бол тэр сэлбигийн зөрүүг та өөртөө мөнгөнд хийх дурлаад аваагүй байсан бол та ажилчтай гэсэн сэтгэл байсан бол өдөрт манай нийт ажилчид ипотекийн зээлийн 30%-ийн байрны 30%-ийг төлөөд явчих тийм их мөнгө байсан байна Төмөрбаатар дарга. Инхээр та ажилчтаасаа уучлахгүй гэж би хэлж байна.
20 сая сэлбгийг 50 саяар авдаг, 50 мянган хэрэгслийг 280 мянгаар хэд дахин илүү өндөр үнээр үн цохиж авдаг гэд зорчигч тээврийн нэгтгэлийн дарга Төмөрбаатар нь Арабын шахаас ч илүү аргас нөхөр байдаг юм шиг байгаа. Хэрвээ өнөөдөр хуурамч бичиг баримт бүрдүүлж төсөөсөө хумслаагүй, ажилчдынхаа цалинд таналт хийлгүй айтаахан шиг өдөртөд явсан бол бараг бүх ажилчид нь байрны урьдчилгаатай байхаар байсан гэлээ. За тиймээс тээвэрчдийнхээ хөдөлмөрийг мүлдсэн Төмөрбаатар даргыгаа уучлалтгүйхийг шаардсан. Мөн түүнийг үүрэгт ажиллаас нь буулгатал талбай дээр суулт хийн гэдгээ мэдэгдлээ. Авилга албан тушаалын эрхт холбогдоод яллагтагчаар татчихчаад байх дүртэл хариуцлага тооцохгүй байгаа нь цаана ямар нэгэн тохиротой гэж хардахад хүргэж байгаа. Тиймээс албан тушаалаас нь буулгатал тэмцлийн хэлбэрээ үргэлжлүүлнэ гэж мэдэгдэж байна. За ингээд аль чатны урган дарга нар төсвийн өргөн дээр туйлдгийн жишээ үгээр илэрсэн тээврийн салбараа хөгжүүлэх гэж байгаа бол Төмөрбаатар шиг нөхдүүдээс нийслэлийн удирдлагууд яаралтай салах хэрэгтэй. Мэдээ ямар өсглаа. Олон улсын валютын сангийн өргөтгсөн хөтөлбөр манай улсад хэрэгжиж жил орчим болж байна. Өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажил амжилттай хэрэгжиж үр дүнгээ өгсөн хэмээн тус сангаас үдсэн учраас манай улсад 2018 онд хийгдэх нийт 836 сая долларын эхлэл болох 30,155 сая долларын санхүүжилтийг шилжүүлээд байгаамаа. Гэвч энэхүү хөнгөлөлтөө зээлээр авч байгаа мөнгө өмнөх засгийн газрын үед тавигдсан бондын өрийг дарахад зарцуулагдаж байна. Жил бүрийн сонгуулийн дараа 2 жил улс орныг эдийн засгийн хямрал нөмөрдөг уламжил манай улсад тогтсон. Учир нь 4 жилийн хугацаанд төрийн эрхийг барих эрх авсан нам улс төрийн хүчнүүд өөрсдөө эх орноо хөгжүүлсэн гэж харагдахын тулд сонгуул болохын өмнөх 2 жилд хамаг байдгаа ламбардан тавин байж бүтээн байгуулалтын ажлуудыг хийдэг. Энэ жишгээр 2016 оны сонгуулийн дараа манай улсын дан сулаач эдийн засаг илгээрээ хэвцсэн байдалтай байсан. Тэгвэл илгээрээ хэвцсэн эдийн засгийг сэргээх хамгийн сүүлийн амтараа бол олон улсын валютын сангийн өргөтгсөн хөтөлбөрт хамрагдах явдал байлаа. Ингийн тул тухайн үед ерөнхий сайдын албыг хашиж байсан жаргал тулгын Эрдэнэтийн танхимынхан 7 төрлийн татвар нэмж хүүхдийн мөнгө тэтгэвэр тэтгэмжийг танах шийдвэрийг гаргасан байдаг. Гэхдээ ард түмний хатуу эсэргүүцэлтэд тулгарч танхимаараа огцорсноор зарим татврын нэмэгдлүүдийг цуцалж хүүхдийн мөнгийг нийт хүүхдийн 60% нь өгч байгаа. Гэхдээ цалин тэтгэврийн нэмэгдэл огт хийгээгүй өнөөдрийг хүрсэн. Тухайн үед тайлбарлахдаа ард түмний хэрэглээг таньж бүсийг чангалахгүй бол олон улсын валютын сангийнхан манад өргөтгсөн хөтөлбөрөөр хэрэгжүүлэхгүй улс тэр чигээрээ дампуурах мэтэр иргэдэд ойлгуулж байсан юм а. Тэгвэл өнгөрсөн хугацаанд тус хөтөлбөр манай улсад амжилттай хэрэгжиж 2017 онд л ихэд 728 сая ам долларын санхүүжилт хийгдсэн байдаг. Харин он гарсаар энэ хөтөлбөрийн биелэлтийг олон улсын валютын сангийнхаа авч хэлэлцээд сайн гэсэн үнэлт өгүүлт өгсөн байна. Тодорхойлбол олон улсын валютын сангийн захирлуудын зөвлөл 2018 оны 3 дугаар сарын 28-ны өдөр хуралдаж Монгол Улсын засгийн газрын хэрэгжүүлж байгаа өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрийн хэрэгжилтийн 3 дахь шатны үнэлгээний тайлан хийлцэн эдийн засаг сэргсэн гэх үнэлтэд түрээд байгаа юм. Тиймээс 3 дугаар сарын 30-ны өдөр Монгол банкнд 30,155 сая ам долларын санхүүжилтийг шилжүүлсэн байна. Энэ нь 2018 онд хийгдэх 836 сая ам долларын эхлэл хэмээн мэдэгдэж байна. Тэр 2018 оны 3 дугаар сарын 28-нд олон улсын валютын сангийн захирлуудын зөвлөл хуралдаад Монгол улсад хэрэгжиж байгаа олон улсын валютын сангийн өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрийн 3 дахь шатны үнэлгээг хэлэлцэн баталсан. За үүний дагуу нийтдээ 30,55 сая ам долларын санхүүжилтийг өгөхөр болсон. За энэ санхүүжилт маань 3 дугаар сарын 30-нд Монгол банкны даасан шилж орсон. Олон улсын валютын сангаас орж ирж байгаа энэхүү мөнгө та бидний өмнө тулчгаад байгаа өрийг дарахад дийлэнх хувь зарцуулагдана. Нэг үгээр хэлбэл дахин үр тавьж урдныхаа өрийг дарсан байдалтай аргацааж байна гэж ойлгож болох юм а. 17 онд нийтдээ 728 сая ам долларын санхүүжилт бол Монгол улсад хийгдсэн. За 2018 он гарснаас бол 836 ам долларын санхүүжилт одоо хийгдэхээр хүлээгдэж байгаа. За ерөнхийдөө нийтдээ энэ хугацаанд олон улсын валютын сангаас нийтдээ 152.8 сая Америк долларын санхүүжилт бол хийгдэж байгаа. Олон улсын валютын сангийн өргөтгсөн хөтөлбөр манай улсад 3 жилийн турш хэрэгжинэ. Харин дараагийн парламент буюу 2020 оны сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан засгийн газар энэхүү өрийг хэрхэн дарах вэ гэдэг дээр толгоогоо гашлахна гэсэн үг. Тиймээс урт хормойгоо авч хой тормоогоо нөхдөг энэхүү байдлыг өөрчлөх цаг болсон ч аль ч парламентын үед ийм шийдвэр гаргаж чадахгүй нөхцөл байдал байсаар байна. Мэдээг эрдэнд аваа. Гадагшаа гарах иргэдийн урсгал жил ирэх тусам нэмэгдэж гадаад паспортоо захиалах гэсэн иргэд улсын бүртгэлийн байгууллагын өмнө урт дараалал үүсгэдэг. Энэ нь эрх бүхий байгууллагын ачааллыг өндөрсгөж иргэдэд баггүйч хэрэгдэл үүсгэдэг бол одоо заавал 100 айлыг зөвлөх шаардлагагүй болж байна. Тодорхойлбол энэ сарын 4-өөс эхлэн дүүргүүдийн улсын бүртгэлийн хилцүүд гадаад паспортын захиалга олголтыг давхар хийхээр болсон байна.
Нэг үеийн бол нийгэм даяаршихын ирээр гадагшаа зүтгэж галуу шууны мах идэх хэрэгтэй урсгал нэмэгдсэн. Нүүдлийн шууд шиг эх орныхоо өвлийн үднийг тэслэхүү халуун орныг зорддог хөрөнгөтнүүд хүртэл онширчгоод байгаа. Тэгвэл манай улс энэхүү боломжийн гарцыг 1930-аад онд нээж өснөх түүх гэрчилдэг. Тодруулбал иргэдийн хэрэглэх гадаад паспорт 1935 онд агшилтанд нэвтэрч өдийг хүртэл хамгүй олон загварыг хилээжээ. За жилийн жилд гадагшаа гарах иргэдийн урсгал нэмэгдэхээр ганц үүсдэг хүндрэл бэрхшээл ноочор дараалал аргач байхгүй ганц өдөр гадаад паспортыг хилцэт нь хүн машины бүгдрэл үүсч үүний ирээр үйлчлэгээ төгжирдэг. Яралтай ажилгүй бол үйлчлүүлэх нь байтугай үүдээр шагаахаас ч төгшөөх хүмүүс олон байгаа. Гэхдээ суучныг бодвол дүнжин гарав даргон гэд нэгцэн үйлчлэгээний дүүдээр үйлчлэгээ тархаж эхэлсэн нь иргэдэд их таалагдсан. Тэгвэл энэ талархал нь тухайн байгууллагыг ихэд урамшуулсан болтой юм а. Энэ сарын 9-өөс эхлэн дүүргүүдээр гадаад паспортын энгийн болон яаралтайгаар захиалах боломжийг нэвтрүүлж эхэлсэн. Нэг өсөндөө иргэд харьяал харгалцахгүйгээр төвийн 6 дүүргийн улсын бүртгэлийн хилтэст паспортоо захиалж авах боломжтой болж байна. Паспортын захиалах иргэдийн маань тоо нэмэгдэх нь бол тодорхой байна. Нэмэгдэж байна. Нэг талаас. Нөгөө талаас одоо бид нар шуурхаа үйлчлэгээд ардтан маань их ярьдаг. Шуурхаа үйлчлэх шаардлагатай болдог. Энэ дээр хийж байгаа манай нэг л ажил гэж ойлгох хэрэгтэй юм байна. Энэ дээр бид нар ямар нэгэн байдлаар ажлын байрыг нэмэхгүй хасахгүйгээр зохион байгуулж байгаа. Өөрөөр хэлбэл 100 айл дээр сууж байгаа хүн маань төсөөлвөл компьютер аваад одоо ажлын орчинтойгоо тэнд л очиод ажиллана гэсэн. Дүүргүүдийн цонхон дээр бол нэмэлт мэдээж тэн дээр ажиллах хүмүүс бол бий. Ачаалал одоо зүгээр шууд тоон утгаар бол нэг байсныг 10 болгож байгаа учраас шууд 10% буурна. Гэхдээ нэг онцлог байгаа. Тухайн гэргэн өөрөө хүсвэл энэ 11 чинь хааж үйлчлүүлж болно. Тэгэхээр магадгүй зүгээр дүүргүүдийн хувьд ачаалал харилцсан адилгүй байх магадлалтай. Харьяал харгалцахгүйгээр. Оюуны өмч улсын бүртгэлийн ерөнхий газар 2015 онд 286,862 иргэнд гадаадад зорчих эрхийн бүртгэлийг үзүүлсэн байдаг бол 2016 онд 298,464, 2017 онд 350,421 гээд цаашд байнга өсөлттэй гарч байгаа. Тэр ирээр ачаалалч мэдээж нэмэгдсэн байж таараа. Тиймээс нэг талаас иргэдийн явдал чиглэлийг багасгасан, нөгөө төгөр өөрсдийн гараа жоохон хөнгөлөх гарц гаргалгаа олсон нь энэч байж болох юм. За ямар ч тач иргэд энэ сарын 9-өөс эхлээ өөрсдөө ойролцоо дүүргүүдэд хандаж заавал 100 айлыг зориод байх шаардлагагүй болж байна. Ер нь л өнөөдөр баг боломжны үйл бүхий л улс руу аялж амархан нээлттэй дэлхийг дайлар морцсон монголчуудын хувьд ч баггүй олон улсад сурахаар ажиллахаар амархаар гээд олон шалтгаанаар хөлийн чандад ажиллаж байна. Сүүлийн жилүүд гадагшаа гарах сонирхол улам нэмэгдсэн эдийн засгийн нөхцөл байдалтай ч давхар холбоотой. Эх орондоо ажилтгуудад зузаалж явахаар хүний нутаг хөдөлмөрлөе гэсэн залуус элчингүүдийн гадна хонон өнжих шахам очрлож байна. Хамгийн сүүлчийн хүү хаалгаагаад гэрлээ унтраагаараа гэсэн илэглэл биелээ олох гээд байгаагийн хажуугаар гадагшаа гарах эрхээ нэгсэн залуус ирэх бүхий байгууллагын ачааллыг хэд их нэмэгдүүлж арга буюу дүүргүүд рүү ачааллаа хуваалцж байна. Мэдээг амар өсглөө. 4-р сарын 3-ны шөнө 3 өсвөр насны хүүхэд айлын эзэнгүй хашаанд газ үнэртэж мансуурсан байдалтай болджээ. Тэд Баянзүрх дүүргийн 27-р хорооноос олдсон байна. Сүүлийн үед энэ мэт хэрэгүүд газар авч байгаа тул цагдаагийн байгууллагаас энэ сарын 1-ээс эхлэн хүүхэд хамгаалалт нэгдсэн арга хэмжээг эхлүүлж байна. Хар тамхины зах хязгааргүй хэрэглэнд манай улсын эдэр насны залуус умбод шумбах болсон талаарх таагүй мэдээллийг бид өдөр болгон сонсож байна. Ингээд цагдаагийн байгууллага хар тамхины хэрэгт холбогдсон бүлэг этгээдүүдийг илрүүлэн шалгах явцад өсвөр насны бяцхан хүүхдүүд гол хэрэглэгчд нь байдаг гэдгийг илрүүлсэн. Үүнээс харахад бид ямар нийгэм дүр хүүхдээ өсгөж хүмүүжүүлээд байгаа нь харагдаж байна. Тэр дундаа хамгийн осолтой нь энгийн хэрэглээ болтлоо хүрээгээ тэлсэн газ гэх хорт хий хойч ирээдүйн өөр хүүхдүүдийн минь занал дайсан болсныг дахин сануулахыг зорж байна. Газ үнэртэж газанд донтож түүний хамааралтай болсон хүүхдүүд 7 хоног бүр 1-2 хэсэг бүлгээр амь насаа алдаж эсвэл эрүүл мэндээр хохирсоор байна. Энэ бүхнийг баримтаар нэг бүрчлэн тоочвол уртаас урт иммунит жагсаалт үүсэх нь тодорхой байна. За тиймээс хамгийн сүүлийн үед цагдаагийн байгууллагаас авсан мэдээллээ хүргэе. 4-р сарын 3-ны шөнө 23 цагийн үед Баянзүрх дүүргийн 27-р хорооны нутаг дэвсгэрт хүүхэд залуус ахуйн хэрэглээний газ үнэрлэн мансуурч байсныг тус дүүрэг дэх цагдаагийн 2-р хэлтсийн албан хаагчид илрүүлэн шалгажээ. Баянзүрх дүүрэгт оршин суух 19 настай эрэгтэй А, 18 настай Г болон Чингэлтэй дүүрэгт оршин суух хаягтай 14 настай эрэгтэй О нар нь эзэнгүй хашаанд мансуурсан байдалтай байсныг цагдаагийн албан хаагчид илрүүлж тэднийг үйлдэлийн таслан зогсоожээ. Харин холбогдох байгууллагаас газ ямар хор уршигтайг ийхүү сэрэмжлүүлж байна. Харамсалтай тохиолдол энэ бол газ үнэртэж хагаад өсвөр насны хүүхэд маань ингээд амиа насаа алдчихлаа шүү дээ. Энэ бол одоо эцэг их асран хамгаалагчийн хариуцлагагүй байдал шууд холбоотой. Яагаад тэгэхээр хүүхэд бага хугацаанд бол эцэг их асран хамгаалагч та хариуцлагатай байх хэрэгтэй. Гэтэл одоо эцэг их нь одоо хүүхэд 8 насны хорхоод ирэхээр
гинт одоо мэддэг те би одоо яахаар миний хүүхдээ юм байгаагүй гэдэг ч юм ийм байдлаар хандаж болохгүй. Тэгэхээр өөр хүүхэд анхаарлаа хандуулаач хаагур хинтээ нөхөрлөж яваа тал дээр бас хараа хяналт тавиач. Хамгийн гол нь эцэг эхчүүд өсвөр насны болоод оюутан хүүхдүүдээ миний хүү, миний охин биеэ дах чадвартай болсон гэж анхаарлаа сулруулалгүй хинтээ нөхөрлөж хаагур юу хийж явааг нь анхаарч элдв гэнт хэргийн золиос болохоос хэрэгжлүүлэх хэрэгтэй байна. Улсын хэмжээнд 2017 онд 32,259 гэмт хэрэг бүртгэгдснээс насан туршгүй хүнээс үйлдсэн 948 гэмт хэрэг байгаа нь нийт гэмт хэргийн 2.9% хүүхэд өртөж хохирсон. 1757 гэмт хэрэг бүртгэгдсэн нь нийт гэмт хэргийн 5.5%-ийг тус тус эзэж байна. Хүүхдүүд эрх зүйн мэдлэг мэдээлэлд хангалттай улмаас гэмт хэрэг үйлдэх гэмт хэрэгт өртөж хохирох явдал байсаар байгаа нь дээрх тоон үзүүлэлтээс харагдаж байгаа юм а. За мансуурсан хүүхдүүдийн талаарх баримт маш олон байна. Мансуурсан хүүхдүүд эцтэй гэмт хэрэгт холбогдож хүний амьд хүрч дөнгөж амьдралын амтыг мэдэрч эхлэх залуу сайхан насаа торны цаан сууж өнгөрөөх тохиолдолч гарч байна. Олонний анхаарлыг татам нийгэм томоохон жочроо өгсөн хэрэг бол мансуурагч хүүхдүүд 20 настай эмэгтэй хүнээж цогцогийн шатаас хэрэг өмнө нь гарч байсан. Тодруулбал 16 настай уугийнаар нийслэлийн Баян Зүртүүргийн 20 настай охиныг хүнээж цогцогийн шатаас нь ноцтой хэрэг ялдагтагчаар татагдан шүүхээс 10 жилийн ял сонсож байсан. Хүүхдүүд цаваа өндөрлөж мансуурах үедээ дээр хэргийг үйлдсэн болох нь тогтоогдсон юм. Мөн олонний танил нэртэй хүмүүсийн хүүхдүүд мансуурсан үедээ амиа хорлсон тохиолдол ч өмнө нь гарч байлаа. Тиймээс цагдаагийн байгууллагаас хүүхдүүдийг гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, гэмт хэргийн шалтгаан нөхцөлийг арилгах гаралтыг саарамжуулах зорилгоор 1 сарын хугацаатай хүүхэд хамгаалалд нэгдсэн арга хэмжээг энэ сарын 1-ний өдрөөс эхлүүлсэн юм байна. Майцэг мэдээллээ. Монгол төрийн уламжлалыг сэргээх үндэсний хөдөлгөөнөөс энэ сарын 12-ны өдөр хувьсгал тэмцэл эхлүүлэхээ мэдэгдлээ. Тэдний энэхүү тэмцлийн үр дүнд төрийн аюулгал хүн суртал болж үтэхгүй болгон цэгцрэх болно гэдгийг амлаж байна. Хавар болж ханш нэгдэхдээ зэрэгцэн иргэний нийгмийн хөдөлгөөнийхэн хөдөлгөөнд орж сүгчэншний талбай тухалдаг цаг ирээд байна. Төрийн толгойд хэн байх нь хамаагүй төгсөрсөн эрдэмтэнч бай, төөлүүр хорхооч бай бүгдийг нь эсэргүүцэн ард түмний нэрийг барьж агсамнах улс төр сонирхогчид манай улсад олон бий. Гэвч Батцаанд магна уянх тэргүүтэ улаан тэмцэгчд нь аль хэдийн улс төрд гараад ард түмнээ мартдаг гэдгийг харсан учраас ямар ч шинэ хүмүүс гарч ирсэн тэднийг дэмжиж Сүхбаатарын талбайд очиж цаг алдах хэрэггүй гэдгийг ард түмэн аль хэдийн ойлгоцгоод байна. Гэвч хэн нэгний хоолоо олоод ичгсэн замаар дахин замнах хүсэлтэй хүмүүс хаврын хаварт иргэдийг урайлан дуудаж төв талбайдаа тэмцлээ эхлүүлдэг байдал гин биш зам болцоход дутлаа. Энэ хаварч гэсэн яг энэ жимээр жингийн цуваг үргэлжлүүлэх хүмүүс аль хэдийнэ Сүхбаатарын талбайг түрээслэн сүрт жагсаал зохион байгуулна хэмээн сэрүүн зүүдэлж явна. Энэ бол Монгол төрийн уламжлалыг сэргээх үндэсний хөдөлгөөнийхэн. Тэд 4-р сарын 12-ны өдрийг сонгоод Сүхбаатарын талбайд жагсаал хийхээр төлөвлөд байгаагаа дуулгалаа. Энэ удаагийн жагсаалаа хувьсгал жагсаал гэж нэрийдсэн эдгээр хүмүүс үндэсний ёс уламжлалаас сэргээж төрийн толгойд гарсан эрх мэдтэй нэгийгээ үзэж нэхий дээлээ уралцахаар сэтгэл чулууцсан гэдгээ хэлсэн юм а. Ард түмний дуудлагаар өнөөдөр энэ хөдөлгөөн үүсгэн байгуулагдаж энэ хөдөлгөөнийг санаачлан зохион байгуулагчдын нэгнийх нь хувьд ард түмэндээ хандаж уриалахад Монголын ард түмэн бол одоо үндсэн хуулиар олгогдсон эрх хэрэгчлөөгөө эдэлж 4 сарын 12-ны өдөр орон даяар төрд байгаа өөрсдөөс буцааж авах энэ их том хөдөлгөөнийг орон даяар дэмжин оролцохыг уриалъя. Тэгээ өнөөдөр манай хөдөлгөөний зүгээс улсын хурлын гишүүдэд төрийн өндөрлөгт энэ албан шаардлага загтал юмнуудаа хурлын чуулганы өмнө гардуулна. Талбай дээр 12-ны өдрийн жагсаал цуглаанд бол ард түмнийг бол элдв дээдийн төрхөрсөн болчингүй үйл ажиллагаанаас аль болохоор болгоомжлохыг бас сануулж байна. Өмнө яг ийм байдлаар хэвлэлийн хурал зохион байгуулж ард түмэн улс их орныхоо төлөөг их уриалгазан барьж материалын нулимс унгаагчдыг харж байсан. Гэвч хэсэг хугацааны дараа хийсэн ажил нь хүнд ч хэрэггүй хэрүүл болон хувьч эцэстээ мартагддаг. Гэхдээ тэд энэ удаагийн тэмцлээ эцсээ хүртэл үргэлжлүүлнэ гэх өнөөх улиг болсон тэмцэгчдийн иргэдийн толгойг угаах гэсэн оролдлогоор үргэлжлүүлж байна. Бид нар төрөө цэвэрлдэг нь би төрийг авахтаа биш. Манай бүлгийнхэн төрийг авахтаа биш. Бидний насныхан бишээ. Хойч үедээ өвлүүлэг өгөх зорилготой. Зөвхөн хойч үедээ цэвэр төрийг өгөхийг зорж байна. Ийм учраас би Америкээс хүрэлцэн ирсэн юм аа. Ганцхан ийм зорилго өөрлөж. Миний ард хинч байхгүй нам. Би энэ зорилгоо өнгөрөө 17 оны 10 сарын 12-наас эхэлсэн. Яагаад 6 сарын хугацаанд өгөхээр төрд байгаа хүмүүстэй боломж өгсөн. Өөрийгөө цэвэрлэх. Яаж цэвэрлэх вэ гэхээр өөрийн хүсэлтээр ард түмний нэмэлт асуулгаар
бүрэн төгснээлттэй шалгуулах. Телевизийн үнийг дийлдэг бол лайв хийгээ шалгуулж бол. Зудтай жил нохоо таргалан зовлонтой жил лам таргална гэж үг байдаг. Тэгвэл орчин цагт авилгатай төрийн үед ард түмний нэрөөрж ашиг хонжоо хайгчид таргална гэх үг дэлгэрээд байна. Ямар ч энэ сарын 12-нд Төвдлбад ард түмний бүгдийг цуглахыг уриаллаа. Тэдний тэмцлийн үр дүн төрийн авилгал, хүнд суртал болж бүтэхгүй бүхэн цэгцэрнэ гэдгийг амлаж байна. Харин хэрэгкийг цаг хугацаа харуулах үз мэдээ гэрдэнд аваа. Хатан туулгын яг чанх ирэг дээр 24 айлын 2 орон сууц баригдсан байна. Тус барилгыг аль компанид барьсан нууцлагдмал байхаас гадна аюултай нөхцөл байдалд байна. Үер усны удирдал ирж байгаатай холбоотой энэ мэт барилгууд хэрхэн тисэж үлдэх нь тодорхойг байна. Энэ талаар манай сэтгүүлч бодит байдал дээр нь сурвалжлага бэлтгэлээ. Хаал дүүргийн нутаг дэвсгэрт байрлах хатан туулгол өнөөдөр хатан битгий хил горхноос ч долоондар харагддаг болцсон. Үнэн дээр жирийн иргэд туулгол руу яваад орох ямар ч боломжгүй болж голын ирэг дагуу битүү төмөр хашаа татсан. Нэг хашаа дуусахад нөгөө хашаа нь яг залгуулад барьчихсан. Эзэнтэй эзэнгүү нь мэддэхгүй хідэн олигарх нөхдүүдийн бизнесийн талбар болчихсон. За туулын иргийг тэгшил шороо овоолж инхтэрчүүлсэн болоод барилга байшин хаус худалдааны газар бар ресторан бариад байхгүй юм гэж энд алгаа. Шуудхан хэлэхэд туулгол Монголын хитгэн эрх мэдэлтэй толгой баячуудын мэдэлд аль хэдэн очижсан. Энэ талаар хэл мэдээллийн хэрэгсэл үе үе мэдээлдэг болоод өнгөрдөг. Холбогдох албан тушаалтангууд нь чихнийхээ хажуугаар өнгөрсөөр Улаанбаатарын ундны усны их булаг ихнээсээ тасарч та бид уух усгүй болж байх шиг байна. Цэвэрлэх байгууламж нь хүртэл бохироо цутгаж байна. Одоо бүр давраа шууд ирэг дээр шороо овоосон болоод орон сууцны хундаам цутгаад олон давхар байшин барьж эхэлжээ. Жишээ нь энэ байшин гэхэд 24 айлын орон сууц гэж байгаа. Шууд бохироо туулын гол руу цутгахаар цооног тавьчихсан байна. Дээрээс нь хундаам нь овоосон шороон дээр цутгсан байгааг харахад нэг үерээр л урцаад шууд нурхаар харагдаж байна. За ямар ч их мэдэлтэй хүн хэмбугаач бай энэ байшин хүлээн зөвшөөрөд байруулна гэхэд дэндүү хэцүү юм. Мөнгө л олж байвал нүдэн бадаа чихэн дүлий болчдөг юм уу? Яагаад ч энэ байшинд хүн аюулгүй амьдрна гэхэд итгэхийн аргагүй ийм хоёр барилга туулын дээр баригдчихсан байгааг бид харж байна. Гаднаас нь харахад хундаам нь ганц хоёр чулуун дээр тогтчихсон шороон ихнээсээ нурж байх жишээ нэ. За туул голын сав газар туулын гүүрний яг одоо ертөнцийн зүгээр баруун жигүүрт 200 м зайд нэг хоёр юм том одоо барилга баригдчихжээ. За энэ нэг барилга нь 6 дахь барилга та бүхэн харж байгаа бах. За энэ барилгын ерөөсөө энэ хундаам нь шууд ингээд туул голтойгоо залгаа туулын ирэг дээр ингээд баригдсан байгаа юм. За энэ шороо гэхэд бол ерөөсөө яг хүний гараар хийсэн овоосон шороо байгаа. Хэрвээ одоо үер усны аюул нүүрлэхэд энэ барилга шууд урагшаага одоо нурж аюулах нурж унах ийм л аюултай нөхцөл. За бас нэг анхаарал татж байгаа юм бол яг миний энэ гарын доороогоо энэ сувг бол ерөөсөө энэ барилгын бохир шууд туул гол руу зутгахаар ингэж хийгдсэн байгаа юм. За ийм л аюултай нөхцөл байдал үүсчээд байхад манай мэргэжлийн хяналтын газрууд одоо байгууллагууд ерөөсөө анхаарахгүй энэ барилгыг үргэлжлүүлээд явж байгаа тун харамсалтай. За барилгын одоо ямар компанид барьж байгаа, за ямар одоо зөвшөөрлөгөөр барьж байгаа энэ талаарх мэдээлэл ерөөсөө байхгүй барилгын ажил дотроо бол үргэлжлээ явж байна. Хаал дүүргийн 11 дугаар хороонд байрлах энэ барилгын зэрэгцээ хашаанууд барьж мөн л ямар ч зөвшөөрлгүй айлууд буужээ. Бүгд хашаасан боловч нэг ч зөвшөөрөл энэ хавьд байхгүй. Гэтэл холбогдох байгууллагууд нь хөөж дийлдэггүй юм уу? Ямар ч туул голын эргэлөө орох ганц ч гарц алга байна. Уг нь 24 айлын орон сууцыг гаднаас нь харахад шил тойл болсон хэдий ч доод сур нь ягаад ч насжилтгүй гэдэг нь харагдаж байна. Ёстой л нөгөө гаднаа гяланцаг дотроо паланцаг гэдэг шиг энэ байшин тун удахгүй нурах аюултай гэдэг нь ямар ч хүний нүдээр харсан илт байна. Уг барилгыг автомарк гэх компани бариулж байгаа гэдгийг наачилсан сонслоо. Хэрвээ энэ компани уг барилгыг ашиглалтанд оруулж иргэдэд зарах юм бол нэлээд том асуудалд орох нь гарцаагүй. Иргэд эд хөрөнгөө дэнчин тавьж энэ байшинд орлоо гэхэд дараа нь хийн хариуцлага үүрэх нь тодорхойгүй байна. Ийм туул голын сав газар баригдсан барилга байшинг тоолоод барахгүй хамгийн өнгөтэй өдтэй хэсгүүдийг нь хитгэн олигархууд аваад авцалдаагүй олон байшин сүндэрлүүлсэн бол одоо бүр давраад ирэг дээр нийс асгаад байшин босгодог болчихсон байна. Энэ байдлаар хэдэн 10 жилийн дараач биш 5-10 жилийн дараа нийслэгчүүд усуух хувьгүй үлдэх нь ард түмэн очиж чадхаа байсан хатан туулгол алтан дээр сусан 10 атхан айлын мэдэлд очиод дуудаж байна. За ядчил энэ байшинг зогсоохгүй бол хүн амьдрна гэдэгт итгэхийн арга алга хүний алтан ам юунаас ч илүү үн цэнтэйг сануулъя майцдаг мэдээллээ. Мэдээллийн хөтөлбөр зочны цагаар та бүхэнд үргэлжлэн хүрч байна. Мэдээллийн хөтөлбөр зочны цаг булангаар үргэлжлэн хүрч байна үзэгчтэй. Манай өнөөдрийн дугаарт эрүүгийн цагдаагийн албаны зохион байгуулалттай гэмт бүлэг хүн худалдаалах гэмт хэрэгтэй тэмцэх хилцээ мөрдөгч амарчлал оролцож байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За танд ч бас энэ өдрийн мэндийг хүргэе.
Тэгэхээр юуны түрүүнд News Channel телевиз нийгмийн хариуцлагын хүрээнд замун хуулийн хэлтийн байгууллагынхантай хамтарч ажилладаг удаан харилцаатай энэхүү харилцааны хүрээнд за сүүлийн үед өсвөр насны хүүхэд залуучуудыг гэмтэргээс урьдчилан сэргийлэх чиглэлээр бас хамтарч ажиллахаар ингээд шатаараатай арга хэмжээ авч хэрэгжүүлж ажиллаж байгаа. За үүний эхлэл болоод хоёлаа өнөөдөр ярилцах байгаа. За өнөөдрийн хоёулагийн ярилцах сэдэв бол за биеийн үнэлэлт энэхүү хүн удалдаалах гэмт хэрэгт өсвөр үеийн залуучууд хэрхэн өртөж байна. Үүнээс бид нар хэрхэн яаж өөрчлөн сэргийлэх ёстой вэ гэдэг дээр иргэд үзэгчтэй бас тодорхой мэдээлэл сэрэмжлүүлгүүдийг өгье гэж бодож байгаа. Тэгэхээр хамгийн ихэнд за яг өнөөдрийн байдлаар ер нь гадуур бие үнэлж байгаа хүүхдүүд охтууд эмэгтэйчүүд ер нь хэр их байгаа нэмэгдэж байгаа юу буурч байгаа юу энэ бие үнснээс болоод цаашдаа хүн удалдаалах гэмт хэргийн хохирогч болох тохиолдол бас их байдаг штэ. Ер нь яг өнөөгийн нөхцөл байдлын талаар та нэг тодорхой мэдээлэл өгч. За өнөөгийн нөхцөл байдал гэх юм одоо өнөөгийн нийгмийн нөхцөл байдлаас шалтгаалаад охид эмэгчүүд амар хэлбэрээр мөнгө олох тийм үү. За ажил хөдөлмөр олдохгүйгээр шалтгаалаад саун массажны газруудаар бие үнэлэх, мессеж зар зэрэг сайтуудад зар өгч бие үнэлэх зэрэг тохиолдлууд гарч байгаа. Энэ болохоор энэ байдал нь өдрөөс өдөрт нэмэгдэх хангалттай байгаа. За бусдын бие үнэлэх, бэлгийн үнэлэхд оруулах нь хүн удалдаалах гэмтрийн нэг шинж бөгөөд хүн энэ төрлийн анх Монгол улс 1999 онд бүртгэж шалгагдсан байдаг. За мөн насан туршийн хүүхдэд бэлгийн харьцаанд орох амар хэлбэрээр мөнгө олох тэдний эмзэг байдлыг дайлуулан хэрэгшээлд оруулж залилан мэхлэх зэргээр биеийг нь үнэлүүлж байгаа нь урд онуудаас өс хандлагатай байгаа. За тухайлбал интернет орчинд дохид эмэгтэйчүүд интернет орчинд цахим орчин гэсэн үг шүү дээ. Facebook тэ сошиал ертөнд зар мессеж зар зэрэг сайтуудад санхүү аавна. Дажгүй охтууд байна гэх зэрэгээр гоё ахтай уулзна гэх зэрэгээр зар өгч бие үнэлж амар хэлбэр мөнгө олоод цаашлаад өөр бусад төрлийн гэмтрийг хохирож болж бие болоод эрүүл мэндийн сэтгэл санаагаараа хохирох нөхцөл байдал тогтоогдож байгаа л да. Цахим орчинд бие үнэлээд одоо энэ санхүү авч гэдэг юм уу тиймэрхүү группууд маш их болцсон байлаа. За үүн дээр цагдаагийн байгууллага мэдээж тодорхой арга хэмжээ хяналтаа тавиад явж байгаа. За нөгөө төвөр нийгэмд хамгийн ил тод байгаа асуудал бол за энэ саун массаж гэдэг нэрэнд ор бие үнэлэлт явагдаад байна. Нөгөө төвөр энэ гулгаан массаж гэсэн зарлалын хуудсууд одоо нийслэлийн бараг шум болгон дээр л хөглөрч харагддаг болсон шүү дээ. Цагдаагийн байгууллагаас ер нь энэ хүү ажлуудыг буцаагаад хуулгах юм арга хэмжээг байнга хийдэг гэж сонссон. Энэ чиглэлээс манай иргэн цагдаагийн албанаас нийслэл арга хэмжээг сарын хугацаанд зохион байгуулад саун массаж гэсэн хууль бус нэрийн дор тий бусдын биеийг нь үлэх гулгаан массаж нэрээр бие үнэлэх асуудлуудыг шалгаад нийт 200 гаруй бие үнэлэгч тогтоосон байгаа. Бүгднийгээ бүгдийг нь эрүүл мэндийн үйлчлэгт хамруулах зэрэгээр ажлуудыг зохион байгуулсан. За мөн дээрх газруудаар үйл ажиллагаа явуулж байгаа зөвшөөрлүүдийг хүчингү болгох, хууль бусаар зөвшөөрөл авсан зөвшөөрлийг цуцлах зэрэг арга хэмжээг авч хэрэгжүүлсэн байгаа л да. Ер нь насны хувьд хараад үзэхээр хэвчлэн бас оюутан эд сурч боловсрох насан дээр байдаг оюутан охтууд нэлээ энэ асуудалд холбогдож орооцолтоод ийн гэж хүмүүс ярьдаг юм байна л. За тийм тохиолдол за ихэнх нь одоо насан турш охтууд байгаа, зарим нь насан туршинч байгаа. Яг уу тоом үзүүлэлтээ зарахад бол насан турш нь бол насан туршөөс хамаагүй илүү л дээ. За яг энэ юунаас болоод ингээд бие үнэлээд саун массаж, гулгаан массаж ажиллаад байна гэхээр амар хэлбэр мөнгө олох мөн ажил болдохгүй гэсэн шалтгаанаар мөн ар гэрийн гачигдал зэрэг зүйлүүдэд шалтгаалаад бие үнэлэлт зохиолдол байгаад байгаа л та. За тэгвэл яг одоо энэ хүн худалдаалах буй бэлгийн мүлжлөхтэй холбоотойгоор эрүүгийн цагдаагийн албанаас хэвлэл мэдээлэл олон нийтийн мэдээллийн хэрэгслүүдэд хандаж яг ямар мэдээлэл хийж байсныг эргэн сануулад иргэ ярилцъя.
Энэ байгууллагаас одоо яг ямар үүрэг чиглэлээр энэ гэмт хэрэгтэй тэмцэх ажлуудыг зохион байгуулж ажиллаж байгаа юм сүүлийн үед? За сүүлийн үед Монгол улсын хүн худалдаалах гэмт хэрэгтэй үндэсний хөтөлбөр гэж засгийн газар 2020 оны хөтөлбөр багтсан байна. Энэ үе дагуу ерөнхий боловсролын сургуулиудтай хүн худалдаалах гэмтэрийг бэлгийн мөржлөлт гэмтэргээс үржиж авах хэрэгсэрэг бэлгийн мөржлөлт үржиж авах асуудлаас урьдчилан зэрэглэж чиглэлээр ерөнхий боловсролын сургуулиудтай хамтран ажиллаж байгаа. Өөрөөр одоо энэ савн гулгаан массажны чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүс нэгдүгээрт хууль бусаар тухайн газартаа байршиж үйл ажиллагаа явуулж байна. Тэгээд одоо насанд хүрсэн хүрээгүй хүмүүсийг ажлын байраар хангаж байгаа мэт боловч нөгөө талаараа хүн одоо бэлгийн мөнжлөгт оруулах ийм нөхцлөл явагдаад байна шүү дээ. Ер нь хууль эрх зүйн орчин одоо хэр хатуу хяналттай байд юм бол. За 2017 оны 7 сарын 1-ний дөрөвсгөлтийн хэрэгжүүлсэн шинэ нэрүүгээ хуулинд хүн худалдаалах бэлгийн мөнжлөг гэсэн зүйл ангууд нэмж оруулсан байгаа мөн 11 зүйл заалт бүхий хүүхдийн эсрэг гэмтэр бүрлэг гэсэн бүлэг нэмж оруулаад ажиллагаа явуулж байгаа л да. Торгох санкц гэдэг юм уу? Тодорхой хэмжээнд хорж цагдаа орох тиймэрхүү санкцтай байдаг юм л ер нь. Одоо нэг 6 сар мар хоригч үед юм. За хуулийн зүйл заалтуудыг бол одоо баримтлах ялгаа, торгох ялгаа мөн хорих ял бас давхар байгаа л да энэ дэр бол. Ер нь ямар ч тохиолдолд тухайн үйл ажиллагаа явуулж байгаа газрын тусгай зөвшөөрлийг ус цуцлах баг тий. Энэ за сауна массаж, гулгаан массаж гэсэн газрууд бол ерөнхийд нь бол зөвшөөрөл хэцүү байхгүй л тий. Тусгай зөвшөөрөл одоо бидний гулгаан массаж зөвшөөрөл байхгүй. Эдгээр нь ямар байдлаар зөвшөөрөл авч ирэхээр алжаал талих төв гэсэн нэрийн дор зөвшөөрөл аваад үүнийхэн дор сауна массаж ажилуулад гулгаан массаж ажилуулсан мөн биеийг нөлөөлж байгаа тохиолдол байдаг. Тэр өсвөр насны хүүхдийн биеийг нөлөөлөх за бэлгийн мөлжлөгт өртгөөс сэргийлэхийн тулд бид нар одоо яг яаж ажиллах ёстой? Иргэд эцэг эхчүүд юун дээр анхаарах ёстой? За эцэг эхчүүдээс тавих хараан хяналтыг сайжруулах мөн хүүхэд бага насны хүүхдүүдийг академик чөлөө цагийг хэрхэн зөв боловсруулж байгаа тал дээр анхаарал хандуулах, сургууль мужуулах, сургууль багштай байнгын харилцаатай холбоотой ажиллаж тийм үү хүүхдүүд интернет орчин цахим орчинд ажиллах, аялах зэрэг цагид нь хараан хяналтанд тогтхоноо ялтандаа байлгах. За